Монгол улсад нийгмийн эгэх хариуцлагыг бэхжүүлэх төслийг 2015 оноос 2019 оны хооронд хэрэгжүүлэх болсонтой холбогдуулан манай аймагт энэхүү төслийн үйл ажиллагаа хэрэгжиж эхлээд байна. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд хэнийг ч орхигдуулахгүй байх төслийг онож төрийн бус байгууллага 33 аймагаас төлөөлж бичээд, энэ нь болохоор эрүүл мэндийн салбарыг сонгосон. Эрүүл мэндийн салбар тэр дундаа 33 аймгийн нэгдсэн эмнэлэг дээр баг гарan ажиллаж байгаа. Тэгээд энэ багийг бол Багачууд хөгжил төрийн бус байгууллагын хариуцаад ажиллаж байна. Ингээд орон нутгийн хэрэгжүүлэгч байгууллага, Онос төрийн бус байгууллага болон Багачууд хөгжил төрийн бус байгууллага хамтраад энэ төслийг орон нутагтаа хэрэгжүүлж байна. Энэхүү төсөл маань 2017 оны 1 сард эхэлсэн. Одоо төсөл дундаа үргэлжилж байна. Ерөнхийдөө бүх үйл ажиллагаа маань 9 сардаа дуусна. Нийгмийн эгэх хариуцлага нь төрөөс олон нийтэд үзүүлдэг үйлчилгээ бусад шаардлагатай хэрэгцээг зохистой хэмжээнд хүргэхтэй холбоотой асуудлаар иргэд, иргэний нийгмийн байгууллагын зүгээс хариуцлага тооцох, мөн хариуцан тайлагнах үйл явцаа сайжруулах, холбогдох хариу үйлдэл хийхийг төрөөс шаардах, түүнчлэн иргэний нийтийн байгууллага, хэвлэл мэдээлэл, бусад нийгмийн бүлгүүдээс энэхүү хүчин чармайлтыг дэмжиж оролцохыг хүсдэг нийгмийн харилцааны механизм юм а. Нийгмийн эгэх хариуцлага нь нээлттэй байдал, төр засгийн бодлогын боловсруулалт, түүний хэрэгжилтийн чанарыг сайжруулдаг бөгөөд засаглалын асуудлыг шийдэх, улмаар иргэдийн сайн сайхан амьдралыг баталгаажуулах зарчмын гол арга зам юм. Ингэснээр төр засгийн газрын байгууллагууд иргэдийн санал хүсэлтийг хүлээн авч тулгамдсан асуудлуудыг тодорхойлж, тэдгээрийн уг шалтгааныг илрүүлж, асуудлыг шийдвэрлэх оновчтой хувилбарыг сонгон хэрэгжүүлдэг. Тэгвэл энэхүү төсөл нь Говь-Сүмбэр аймгийн хэмжээнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд хэнийг ч орхигдуулахгүй байх нь нэртэйгээр хэрэгжиж байгаа юм а. Картын хажуугаар яагаад санал асуулга ороод ирэв гэж та нар бас асууж ирж байна. Өнөөдөр болохоор энэ Дэлхийн банк Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилттэй эрүүл мэндэд хэнийг ч орхигдуулахгүй байх төслийн ажлын багийн уулзалт болж байна. Тэгээ энэ уулзалтаар болохоор явцынхаа 4 сарынхаа үйл ажиллагааг бол дүгнэж хэлэлцээд, тэн дээрээ алдаа оноогоо дүгнэж уулзалт болж байна. За, ерөнхийдөө энэ төсөл маань Дэлхийн хөгжлийн банк, Швейцарын хөгжлийн агентлагаас санхүүжилттэй. Тэгээд голлох хэрэгжүүлж байгаа төрийн бус байгууллага ОНШ байгаа. Одоогийн уулзалтан дээр ажлын хэсгийн 6 хүн хэлэлцэж байна. Төслийнхөө явцыг. Энэ дээр болохоор ямар алдаа дутагдал байсан, сул тал байсан, цаашид юуг нь сайжруулах уу, хэрхэн ажиллах талаар илүү ярилцаж байна. Энэхүү төсөл хөтөлбөр хэрэгжиж эхэлснээр аймгийн нэгдсэн эмнэлгийн амбулаторийн тусламж үйлчилгээ авах үйлчлүүлэгчдийн хүлээлгийн цагийг бууруулах, эрүүл мэндийн үйлчилгээнд хамрагдаж чадаагүй байгаа эмзэг бүлгийн иргэдийг эрүүл мэндийн үйлчилгээнд хамруулах, нөхцөл байдлын үнэлгээ хийх, анхан шатны өрх болон сумын эрүүл мэндийн төв хоёр дахь шатлалын аймгийн нэгдсэн эмнэлэг хоорондын үйлчлүүлэгч шилжүүлэх тогтолцоог сайжруулах, иргэдийг мэдээллээр хангах зэрэгт анхаарал хандуулах боломжтой болно гэж үзэн ажлыг эхлүүлээд байна. Эмч эмнэлгийн мэргэжилтнүүдийн ёс зүйн асуудал бол нэлээд хөндөгдөж ирсэн. Нэлээд доогуур үнэлгээтэй орж ирж байгаа. Манай аймгийн нэгдсэн эмнэлгийн эмч эмнэлгийн ажилчдын ёс зүйн асуудал бол нэлээд доогуур үнэлгээтэй орж ирж байгаа судалгаагаар. Тэгэхээр энэ дээр хамгийн гол нь аймгийн эрүүл мэндийн газрын ёс зүйн салбар хороо, аймгийн нэгдсэн эмнэлгийн ёс зүйн хэсгийн хороо маань хэрхэн яаж ажиллаж байна гэдэг дээр үнэлт дүгнэлт өгөөд, тэгээд өнөөдөр тэр хүмүүсийг урьж уулзалт ярилцлага зохион байгууллаа. Ажил хариуцж байгаа хүмүүсийн хувьд бол учир дутагдaltaй, алдаатай, зөрчилтэй зүйлүүд бол нэлээд байгаа. Энийгээ ч манай хэсгийн хорооныхон, салбар хорооныхон бол хүлээн зөвшөөрч байна. Тэгээд цаашдаа хэрхэн яаж ажлаа сайжруулах уу, яаж хамтарч ажиллах уу гэдэг дээр бас нэлээдгүй ярьлаа. Тэгээ ард иргэдээс маань бол энэ ёс зүйн хэсгийн хороо байдаг гэдгийг бол ер нь нэг сайн мэддэггүй юм байна. Мониторингийн ажлын хүрээнд бол бид нар энэ талыг бол гаргаж ирээд одоо энэ ажлын цааш нь үргэлжлүүлэн зогсолтгүйгээр, тийм ээ, тогтмолжуулах одоо аргачлалаар л хангаж өгөх гээл ингээл явж байна л даа. Мониторинг эхэлснээс хойш бол эмч эмнэлгийн ажилчдын дунд бол ёс зүй бас чиглэлээр, тийм ээ, тэгээд эмч эмнэлгийн ажилчдаа бас урам өгөх зорилгоор байгууллага хамт олон дахь урам гэсэн сэдвээр лекц хийлээ. Хүний нөөцийн хувьд бол манай эмнэлэг бол маш их дутмагшилтай. Шинэ боловсон хүчин мэргэжилтэнгүүдээр дутмагшилтай ингэж ажиллаж байна. Тийм судалгаа бас гарч ирлээ. Тэгээ ийм ачаалалтай ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилчид сувилагч нарт маань бас ард иргэд маань, тийм ээ, бас зөв одоо боловсон харьцах. Ард иргэдийн тэр бас эмч эмнэлгийн ажилчтай зөв бус харьцдаг, доромжилдог, хэл амаар янз бүрийн үг хэлдэг те. Энэ байдал бол үнэхээр бас ачаал дээр нь ачаал болж эргээд өнөө хүн л болсон хойно харилцааны алдаа гаргах те, эвгүй зан үйл үзүүлэх энэ байдал бол байдаг. Төслийн хүрээнд иргэдийн төлөөлөл иргэний нийгмийн байгууллагуудыг нийгмийн эгэх хариуцлагыг сайжруулах чиглэлээр шаардлагатай мэдээллээр хангаж тэднийг сургах, эрүүл мэндийн үйлчилгээг сайжруулахад хяналтыг бий болгох, түүнийгээ хэвлэл мэдээлэл олон нийтийн сувгуудаар мэдээлэх, улмаар эмч эмнэлгийн мэргэжилтнүүдийн хариуцлагын тогтолцоог нэмэгдүүлэх, үйлчилгээг ил тод нээлттэй болгох, эрүүл мэндийн байгууллагуудын эмч мэргэжилтнүүдийг ёс зүйн харилцаа хандлага үйлчлүүлэгчдэд эрүүл мэндийн зөвлөгөөг өгөх, ажлын байран дахь сургалтуудыг зохион байгуулснаар эмч нарыг чадваржуулах, эрүүл мэндийн үйлчилгээнд хамрагдаж чадахгүй байгаа эмзэг бүлгийн иргэдийн дуу хоолойг сонсох, тэдний хэрэгцээнд нийцсэн үйлчилгээг сайжруулах, иргэд олон нийтэд эрүүл мэндийн байгууллагууд нийгмийн сувгуудаар дамжуулан эрүүл мэндтэй холбоотой мэдээллээр хангах, тэднийг хүчирхэгжүүлэх ажлууд хийгдэх юм байна. Энэхүү төсөл хэрэгжсэнээрээ Говь-Сүмбэр аймгийн эрүүл мэндийн байгууллагаар үйлчлүүлж байгаа иргэд, тэр дундаа нэгдсэн эмнэлгээр үйлчлүүлж байгаа бүх хүмүүс тусламж үйлчилгээг шуурхай хурдан авдаг, өөрсдийн санал гомдлоо шуурхай илэрхийлдэг, түүнийхээ хариуг авдаг. Мөн эмч эмнэлгийн ажилчдын хоорондын харилцаа уялдаа сайжирч, бусад байгууллага тэр дундаа нэгдсэн эмнэлэг болоод өрхийн эмнэлэг, эрүүл мэндийн газрын хоорондын уялдаа холбоо сайжирна. Мөн Улаанбаатар хоттой харилцсанаар Говь-Сүмбэр аймгийн эмч мэргэжилтнүүд чадварчиж Улаанбаатар дадлага туршлага хийж ирэх юм аа. Өнөөдрийн хурлаараа уулзалтаараа бид нэг л бас шийдэлд хүрлээ л дээ. Ер нь энэ хэсгийн хороодыг одоо аймгийн эрүүл мэндийн газрын салбар хороо ард иргэдтэйгээ уулзъя. Тэ, ард иргэдтэй үйл ажиллагаагаа танилцуулъя, сурталчилъя гэдэг ийм одоо яриа дээр бүр хүрлээ л дээ бид нар. Тэгээд өөрсдөөс нь ингэж гарч байгаа санал санаачлах учраас мониторингийн багийнхан бол энийг бол дэмжиж ажиллана гэж ингэж бодож байна. Төслийг хэрэгжүүлсний үр дүнд аймгийн эрүүл мэндийн байгууллагуудын үйлчилгээний ил тод хариуцлагатай байдал нэмэгдэхээс гадна иргэд төрийн бус байгууллагууд ямар ч төрийн байгууллагын үйлчилгээг сайжруулахад дуу хоолойгоо илэрхийлэн хэрэгжилтэд хяналтыг бий болгож үйлчилгээг сайжруулах аргад суралцсан байна гэж төсөл санаачлагчид үзсэн байна. Албан тушаалгүй ажил эрхэлдэггүй энгийн иргэд оролцсон байна. Говь-Сүмбэр аймгийн сургуулийн өмнөх насны хүүхдүүдийн дунд зохион байгуулагддаг уран хөдөлгөөнт гимнастикийн тэмцээн өнөөдөр боллоо. Сургуулийн өмнөх насны хүүхэд нэг бүрийн бие бялдрыг гимнастикийн дасгал хөдөлгөөнөөр хөгжүүлэх, тэднийг биеийн тамир спорт болон спортын үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог болгох зорилгоор зохион байгуулагддаг. Энэ удаагийн тэмцээн Политехник коллежийн урлаг зааланд зохион байгуулагдлаа. Бага насны хүүхдийн бие бялдрын хөгжлийг хангах, хөдөлгөөний эвсэлтэй болгох, тийм ээ. Бие бялдрын зөв дадал хэвшлийг олгох. Энэ зорилго бүхий тэмцээн маань 6 дахь жилдээ Говь-Сүмбэр аймгийн сургуулийн өмнөх боловсролын байгууллагууд буюу сургуулийн өмнөх насны хүүхдийн дунд зохион байгуулагдаж байна. Энэ тэмцээн маань өмнө одоо 4 жилд нь тэмцээн маягаар, тийм ээ, тэмцээн уралдаан хэлбэрээр зохион байгуулагддаг байсан бол сүүлийн 2 жил ерөнхийдөө үзүүлэх ажил маягийн. Ер нь манай яамнаас барьж байгаа бодлого, орон нутгийн түвшинд барьж байгаа бодлого бол хүүхдийн хөгжлийн үнэлгээн дээр нэг хүүхдийг нөгөө хүүхдтэй харьцуулахгүй, уралдуулахгүй, тийм ээ, харьцуулж харахгүй гэсэн ийм бодлого барьж байгаа. Ийм үүднээс тухайн хүүхэд өөрийнхөө хөгжлийн түвшинд яаж ахисан бэ? Яаж өмнөх жилээс хүүхдийн хөгжил, бие бялдрын хөгжил, тийм ээ, хөдөлгөөний эвсэл нь яаж нэмэгдсэн бэ гэдэг үүднээс энийг харах зорилгоор ерөнхийдөө уралдаан биш, үзүүлэх ажил хэлбэртэй болгоод хоёр дахь жилдээ явуулж байна. Энэ жилийн тэмцээнд маань нийт 6 цэцэрлэгийн 170 хүүхэд оролцлоо. Тэгээд эцэг эх багш нарын бүрэлдэхүүн нэлээн өргөн бүрэлдэхүүнтэй хүүхдийн дасгалын гүйцэтгэл, хөдөлгөөний жигдрэл, хувцаслалт, зохион байгуулалт гэдэг олон төрлүүдийг олж харсан байхаа. Нэлээн одоо өмнөх жилүүдийнхээсээ өссөн чанартай ийм тэмцээн болж өндөрлөлөө. Манайх Шивээ Говь сумын 3 дугаар цэцэрлэг. Энэ 2017 одоо гимнастикийн аймгийн хэмжээнд зохион байгуулагдаж байгаа үзүүлэх ажилд бол 30 хүүхэдтэй оролцож байгаа. Манай одоо Шивээ говь сумын бэлтгэл бүлгийн 30 хүүхэд ингээд оролцож жил болгон ингээд уламжлал болгон зохион байгуулж байгаа. Манай цэцэрлэгийн хүүхдүүд бол маш амжилттай ордог. А энэ уралдааны ач холбогдол нь бол хүүхдийн нөгөө хөдөлгөөний хомсдлоос одоо урьдчилан сэргийлэх, хөдөлгөөн эрүүл мэндийн чиглэлийн одоо хичээлтэй бол уялдаа холбоотойгоор энэ бол явагдаж байдаг ийм. үйл ажиллагаа байгаа. Манайх одоо 5 6 дахь жилдээ энэ тэмцээнд 12 оноос хойш оролцож байгаа. 13 онд бол энэ Говьсүмбэр аймгийн хэмжээнд тэргүүн байранд орж алтан медаль цомоор шагнуулж ирсэн. 14 онд бас энэ гимнастикийн үйл ажиллагаанд тэргүүн байранд онд бас амжилттай оролцсон. 16 оноос хойш бол энэ үйл ажиллагаа маань одоо сайн үйл ажиллагаа туршлагын түгээн дэлгэрүүлэх ийм ажил болж өрнөж байгаа юм аа. Шинэчилсэн сургалтын хөтөлбөртэй холбогдуулж хүүхдийг уралдаан тэмцээн гэхээсээ илүү хүүхдийн хөдөлгөөний чадварыг олгох энэ сургалтууд бол явагдаж байдаг. Өнөөдөр энэ Сансар сэтгэл зохион байгуулсан сайн үйл ажиллагаанд одоо манай хүүхдүүд ирж оролцлоо. Тэгээд нийт хүүхдээ 20 хүүхдийн бүрэлдэхүүнээр ирж оролцсон. За удирдамж байгаа 30 хүүхэдтэй, манай анги одоо 36 хүүхэдтэй учраас 20 хүүхэдтэй хацарч оролцсон байгаа. За энэ одоо энэ сайхан үйл ажиллагаа маань одоо 6 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа. За энэ үйл ажиллагаа явснаар ер нь хүүхдийн одоо бие авч явах чадвар тий хөдөлгөөний эвсэл тэгээд цаашдаа тэр цааш нь одоо хүүхдийн хөдөлгөөнд бие авч явах чадварт нь одоо маш их сайн нөлөө үзүүлдэг гээд энэ үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэгээ үүнийг дэмжиж одоо манай эцэг эхчүүд мөн хүүхдүүд одоо маш сайхан амжилттай оролцлоо. Өнөөдрийн энэ үйл ажиллагаанд болохоор манайх зохион байгуулалт сайтай гэсэн номинацид шагнал хүртсэн байгаа. Сүмбэр сумын 1-р цэцэрлэг, 2-дугаар цэцэрлэг, 5-дугаар цэцэрлэг, Сансар цэцэрлэг, Шивээ говь сумын 3-дугаар цэцэрлэг, Баянтал сумын 4-дугаар цэцэрлэгүүдийн нийт 180 гаруй хүүхэд оролцсон уран хөдөлгөөнт гимнастик 2017 тэмцээнийг Сансар цэцэрлэг зохион байгуулагчаар ажиллаж Дэлхийн зам бор өндөр олон улсын байгууллага орон нутгийн хөгжлийн хөтөлбөр ивээн тэтгэн оролцсон байна. Тэмцээний дүн гаргахад хөдөлгөөний жигдрэл номинаци шагналыг Сүмбэр сумын 1-р цэцэрлэг, дасгалын гүйцэтгэл номинаци шагналыг Сүмбэр сумын 5-дугаар цэцэрлэг, шилдэг зохион байгуулалттай цэцэрлэгээр Баянтал сумын 4-р цэцэрлэг, хувцаслалт номинаци шагналыг Шивээ говь сумын 3-дугаар цэцэрлэг тус тус хүртсэн амжилттай байна.